За энэ удаагийн төр хорооны нотлохоримтыг шинжилэн судлах сонсголыг Хөгжлийн банкны их усүрээр улсын төсвөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй хөрөнгө оруулалтын шин чанартай төсөл арга хэмжээнд зогсон зээлийн ашиглалт зарцуулалт үр дүн Хөгжлийн банкны үйл ажиллагаанд эрхүү байгуулга хөндлөнгийн хянц шалгалтын болон олон улсын аудитын компаниудын дүгнэлт зөвлөмж өгсөн үүрэг даалгаврын хэрэгжилт үр дүнгийн байдал холбогдох гэрчээс мэдүүлэг авах гэсэн сэдвийн хүрээнд эхний сонсголыг зохион байгуулна. За 2019 оны 5 сарын 12-ны өдрийн 01288 тоот хуулийн хэрэгжилтийг хангуулах тухай албан шаардлагыг аудитын байгууллага өгжсэн байна. За үүний 1-р хэсэгт хавсралтад дурдсан 28 зээлдэгчийн зээлийн эргэн төлөлтийн хугацаа хатарч 18 оны 12 сарын 31-ний өдрийн байдлаар үндсэн зээл, зээлийн хүү нэмэгдүүлсэн хүү зэрэг 569.7 тэрбум төгрөг төлөгдөөгүй байна. За ингээ хангалтгүй байна гэсэн ийм дүгэлтийг гаргаж ирсэн байна. За дүгэлтийн 10 эсхийг 2-р хуудсыг гаргаарай. За ингээд шаардлага хүрэх шаардлагадаа хугацаа өдрсөн нэр бүхий зээлдэгчдийн өр төлбөрийг барагдуулах төлүүлэх талаар холбогдох хууль тогтоомжийн дагуу шаардлагатай арга хэмжээ авч хэрэгжүүлэх гэсэн ийм дүгэлтэд хугацаа өдрсөн зээлүүд гэсэн хэсэг нь. За бидний эхний удаагийн сонсголт ярьсан нөгөө эргэн төлөлд хангалтгүй байгаа асуудал үүсгэсэн найдваргүй болсон чанаргүй гэж байгаа энэ компаниудын жагсаалт тоо. Энд бол 28 аж ахуй нэгж байна. За ийм шаардлага хөргүүлж ирсэн байна. Тухайн үеийн Хөгжлийн банкнд 19 оны 5 сарын 17-нд. За энэ шалгалтын мөрөөр юу болов гэдгийг дараагийн хуудсаар гаргаад байна. За ингээд тайлангаа эрүүлнө үү гэсэн бичгийг явуулж ирсэн. Энэ тайлангийн биелэлт бол маш хожуу ирж байгаа. Өөрөвл аудитын байгууллагын одоо энэ шаардлагад одоо Хөгжлийн банк маань өөрөө бүр ингээд жилийн дараа 2 жилийн дараа нөгөө албан шаардлагын тайланг ирүүлж байгаа. Хэдэн жилийн дараа. За тэгэнгүүт энэ дээр одоо бүр дахиж үүсэх шаардлага ус энэ яахаараа ингэж уцдаг юм бэ гэдэг асуудлыг үүссэн. За тэгэнгүүт юу гараад ирсэн гэхээр дараагийн утсан. За нөгөө шаардлага хайцсан бэ Хөгжлийн банк дээр бичиг эргээс нь үтсэн. 19 оны 5 сарын 20-нд ийм цохолттой бичиг гарсан. За тэгээ хяналтын картыг томруулах та. 19 оны 5 сарын 17 нөгөө аудитын саяны уншиж байгаа шаардлагыг хаасан зохвоо гэд. За тэрний дараагийн утсан гарах та. Бишээ. Сая. За энэ Хөгжлийн банкны дотоод бичиг хэргийн бичиг хэргийн ажилт ундармаагаас ингээд шилжүүлсэн байна. 5 сарын 20-нд Г Бацух гэдэг одоо хүн рүү шилжүүлсэн. За Г Бацух энийг шууд хааж байгаа. Картыг хаацсан байгаа ингээд бичиг. Хариу хөргүүлэх шаардлагагүй гэж хаацсан. За энэ Бацух гэдэг хүний гэрчээр дуудсан энэ хүн ирээгүй гэж ирсэн танилцуулагдсан ирсэн байна уу ирээгүй байна уу? Бацух байна уу? Ирээгүй. За энийг яагаад үзүүлж ийм нөхөр Хөгжлийн банк өөрөө дотооддоо энэ юу нь яаж энэ гарч байгаа дүгүүлтэд хандж байгаа вэ гэдэг шууд харуулж байгаа. За энэ 19 оны 6 сарын 6-нд тухайн үеийн Монгол банкны ерөнхийлөгч Баярцсайханд хандаж тухайн үеийн Хөгжлийн банкны захирал амар төвшин захирал шүү. За тус банкны нийт зээлийн хэмжээг 2.6 их 80 төгрөгөөс хэтрүүлэхгүй байх гэсэн хязгаарлалт нь Хөгжлийн банкны зээлийн үйл ажиллагааг хэвээ явуулахад хүндрэл учруулж байгаа тул уг хязгаарлалтыг авах талаар тодорхой арга хэмжээ авч бидний ажилд дэмжлэг үзүүлнэ үү гэсэн ийм бичиг явуулсан байна. За Монгол банкнаас Хөгжлийн банкны гүйцэтгэл өөр гүйцэтгэлд амар төвшөнд 19 оны 7 сарын 2-ны өдөр энэ бичгийн хариуд. Монгол банкны ерөнхийлөгчийн 2018 оны А290 дугаартай тушаалн Монгол банкнаас хийх дараагийн газар дээрх хяналт шалгалтын акт материал
батлагдах хүртлэх хугацаанд хүчин төгөлдөр үйлчлдэг болохыг Монгол банкны 2019 А 1 дороо 36 тоот албан бичгээр танай банкнд мэдэгдсэн болно гэдэг ийм бичгийг баярцаахан ерхийлэгч Монгол банкны ерхийлэгч хөргүүлж байсан байна. 19 оны 7 сарын 2-нд. За дараагийн бичгийг өгөөрэй. За 19 оны 7 сарын 3-нд өөрөөр хэлбэл 2.6 зээлийн хэмжээг 2.6 их найз дээр яс хэтрүүлэхгүй байх гэдэг шаардлага тавьсан. Энэ шаардлагыг өөрчилж болохгүй ээ. Өөрчлөхгүй ээ. Энэ бол дараагийн одоо ерөнхийлөгчийн энэ одоо шалгалт хийгдэж дүнэлт гарах хүртэл бол энийг бол өөрчлөхгүй гэдэг юм бичиг явуулсныхаа маргааш өдөр нь нэг хоногийн дараа баярцаахан ерөнхийлөгч нөгөө хязгаарлалт тавьсан 2.6-аа 3 их найд болгоо өөрчилчихэж байгаа. Нэмэхгүй гэж яснаа нэг өдрийн дараа хөгжлийн банкнаас олох зээлийг 2.6 их найдаас хэтрүүлэхгүй байх гэдгийг 3 их найдаас хэтрүүлэхгүй байх болгоод өөрчилсөн. За ингээд 400 тэрбумын зээл цаашаа олгоцсон. За ингэж ирүүлсэн ирүүлэхдээ Монгол банкны ерөнхийлөгчийн бичгийг дараагийн бичиг үзэл. Тушаал гаргасан өдрөө 7 сарын 3-нд Монгол банкны ерөнхийлөгч Баяр Цайхнаас хөгжлийн банкны гүйц захирлын үр гүйцэтгэгч Амар Төвшинд за ингээд тушаалаа өргүүллээ. Нэмэгдэж буй 400 тэрбум төгрөгийн зээлийн олголтыг Хөгжлийн банкны гүйц захирал та бичлэн хариуцж гарч буй зээлийн мэдээллийг тухай бүрт нь Монгол банкнд ирүүлж байхыг үүрэг болгож байна гэсэн ийм бичиг явуулсан байна. 400 тэрбумын цонх нэгэд тэгээ энийг энэ бичиг юуг тушаалаа өргүүлэхдээ энэ 400 тэрбумынхаа одоо асуудлыг та өөрөө толгоогоор даагараа гэсэн ийм одоо бичиг явуулчихжээ. Монгол банк яагаад энэ хязгаартаа ганц өдрийн дотор ингээ өөрчилчихвөө? Өмнө нэг өдрийн өмнө болохгүй гэж хэлсэн байх. Энэ дээр Амар Төвшин гишүүний тайлбарыг сонсчихъя. 7 номерын микрофон. За тэгээд энэ одоо яг яагаад 7 сарын 2-нд юм уу 7 сарын 3-нд одоо тушаал нь өөрчлөгдсөн байх гэж би бол яг үндэ хэлэхэд бол 4 жилийн өмнө болсон юм бол хэлж мэдэхгүй байна. Монгол банкны тухайн үеийн хяналт шалгалтын газрын захирал асан бацаахан захирлыг гэрчээр дуудсан байгаа. Бацаахан захирал наашаа сууч 11 номерын микрофон суучаарай. Энэ асуудлаар та тайлбар өгөх үү? Одоо миний санаж байгаагаар бол дулааны цэцгэлгээ станц 4 дээр яаралтай одоо нэмэлт санхүүжилт хийж өвлийн бэлтгэлийг хангах гэсэн бол тайлбарыг бол бас тухайн яамдудаас нэржсэн санагдж байна. За энэ асуудлаар Хөгжлийн банк Монгол банкыг шүүхэд өгсөн баримтууд энд гарч ирсэн. За ингээд шүүхээс Хөгжлийн банкны удирдал шүүхтэх Монгол банкны ерөнхийлөгчийг энэ 2.6 их найд хязгаарлалт тавьсан үйлээр нь шүүхэд өгөөд байгаа. Тэгээ шүүхэд өгжсэн энэ тушаалаа гарах үеэр нь буцаага татаад авчиж. Тэгэхээр энэ одоо шүүхтэр хаашаа Монгол банк Хөгжлийн банк хоёр одоо муур холгон бол тоглоод байгаа юм. Нэг нэгийгээ шүүхтө өгснөө нэг эргэж татаал. Эсвэл бие биенээ шүүхээр айлгаад байгаа юм. Зарим үйл ойлцсны улмаас бол Хөгжлийн банкны удирдал бол энэ хит манай Монгол банкны шалтын акт материалыг хөлөө зөвшөөрөхгүй байх, манай удирдамжийг хөлөө зөвшөөрөхгүй шалгалтанд нэвтрүүлэхгүй байх зэрэг асуудлууд үл ойлголцод бол үүсч байсан. Энэ бол ерөнхийдөө бол хуулийн яаж тайлбарлаж ойлгож байгаасаа үүсэлтэй иймэрхүү үл ойлголцод бол байсан. За танай компани бол ерөөсөө болохгүй байна. Барьцаа өрөнгөч болохгүй байна. Бүх юм болохгүй байна гэдэг дүгүүлт явж ирсэнэл хэдхэн сарын дотор 3 сарын дотор болно болоод тэгтээ шаардлага хангаагүй л байж ирсэн байна. Өмнөх нөхцлөө тэвэрээ. Тэгснэ гинт болно болоод явчлаа. Юу энэ DBM лизингийнхний бодлыг өөрчлөхөд хүрчихв үү? Та ямар өчн жармалт гаргаад ингээд зээл юу авчихв? Зээл авчихв? 9 номер.
байна. За манайх 3 сарын дотор шийд гаргаагүй. 17 оноос эхлээл хүсэлт өгөөл яваад ирсэн. Тэгээ бүр лизингийн зөвшөөрөл нь бүтээд 2001 сард мөнгө нь орж ирсэн ерөөсөө. Бүтэн жид хөөцөлдсөн зэйл. Урд нь улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан. Одоо улсын их хурлын гишүүнээр ажиллаж байгаа. Хүмүүсийн хамаарлын хүхэ этгээдтэй хамтарсан компани та эзэмшдэг үү? Тийм байхгүй. Тунгалаг гэж хүнтэй та хамтарсан компани эзэмшдэг үү? Баяжин минь тунгалаг уу? Өгөн. Тунгалаг гэж хүнтэй хамтарсан компани эзэмшдэг үү? Овгийн тайлгдаг гэж. Балжин минь тунгалаг мөн. За, хамар төхөй байдлыг дэлгэцэн төгчээрэй. За, та одоо хамтарч эзэмшиж байгаа компани дээр балжин минь тунгалаг гэж гарч ирээд байна. Тийм, мөн. Энэ хүн нэг таних уу? Таньна. Ямар компани хамтарч эзэмшдэг? Одоо тэрийг санахгүй нь. Одоо манай инженер шүү дээ. Надад одоо цуг ажилтгийн. За, 50% хувьцаа эзэмшиж нэг компани хамтарч эзэмшдэг. Энэ хүн улсын их хурлын гишүүний гэр бүлийн өмнө үү? Мөн. Хэний гэр бүлийн өмнө? Сайн хүүгийн Гомбатар. За, би тэрүүн тэгж асуусан ш та үгүй гэж хэлсэн. Ийм хамааралтай байна гэд одоо манай шинжээчийн дүгэлт гарчаад байгаа байхгүй юу? Тийм учраас асуугаад байна. А энд тухай ууд дустрд нөлөө бүхий этгээдүүд зээл холбоотой байсан асуудлыг бас нэгтэлж үзэж байгаа. За, энэ хөдөө аж ахуйг дэмжих сангийн хүрээнд дараах 4 улс төр нөлөө бүхий этгээдийн харилцаа хамаарал лизинг авсан байна гэдэг ийм байдал гарч ирсэн. За, нэгдүгээрт бол улсын их хурлын гишүүн Ж Эрдэнэт сүйтэ хэхэк 138 сая төгрөгийн тоног төхөөрөмж лизинг. Улсын их хурлын гишүүн Б Батард нь Бадман Мөвгийн Батард нь Ахтар Чандган хэхэк 138 сая төгрөгийн санхүүгийн төрөөс. Улсын их хурлын гишүүн Цэрэнбат Булган Буудайн төрөө хэхэк 512 сая төгрөгийн лизинг. За, энэ Булган Буудайн төрөө хэхэк нь бол Монголын үндэсний худалдаа ажилтны танхимын ерөнхийлөгч Амар Төвшинтэй хамтран хувь эзэмшдэг компани байсан. За, улсын их хурлын гишүүн А Сөхбатын дүү А Баттөксийн хувь эзэмшлийн Баттэлгэр Тэрэд ХХК 434 сая төгрөг нийт дүнгээрээ энэ 4 улс төр нөлөө үхэтгэхэд 1.2 тэрбум төгрөгийн санхүүгийн төрөөсөө үйлчлэхэ DBM лизинг компаниар дамжуулж авсан байна гэдэг ийм асуудал тогтоогцсныг танилцуулъя. Батэрд нь одоо төр хорооны гишүүн хувьцаа эзэмшдэг компаниараа юу явчиж 138 сая төгрөг авчиж. Гэхдээ энэ чинь юу юм ямар учиртай гэдээ миний энэ хөрөнгө орлогын мэдүүлэг дээр байдаг тэр Атар Чандган гэдэг хөдөө байдаг компани 90-ад оны одоо дундуур тэр хувьчлийн үеэр хүн болгол одоо хувьцаа эзэмшижсэн тэргээр одоо хувьцааг нь худалдаж авсан эзэмшсэн тийм компани юм. Тэгээ хариуцч байгаа улсуудтай яриад ингэсэн чинь зэрэг вэ одоо бид нэр тэрийг чинь мэдхгүй энэ хөдөө аж ахуйн яамнаас одоо нөгөө техник олгодог энэ төслийн хөтөлбөрт хэдэн малчад бид нар одоо санал нэгдээ тэгээ энэ Атар Чандган компани нэр дээр одоо техник авъя гэд. Тэгээ тэр бид нар ойлгохтой бол яам зуучилсан тэр техник лизингийн ийм компанид анаас одоо нэг Белорус 82 трактор хадлангийн бүрдэлтэй одоо ингэж авсан. Хатуу валютаа, ханшлийнхэн зөрүүгийн төлсөө, хүүд байлгийн төлсөө, үндсэн зээлийн цаг хугацаанд нь төлөө барагдуулсан ийм л учиртай юм гээд ингэ сууж байгаа. За, энэ компани лизингтэй холбоотой асуудал нь хамаарлахгүй байдал нь одоо улс төр нөлөө бүхий этгээд үе улсын их хурлын гишүүнээр одоо ажиллаж байгаа хүн байгаа учраас хамаарлахгүй байдлыг эхлээд сонсъё. Чим транс ХХК гэдэгтэй хувьцаа эзэмшигч чинь 100% бүрийн бямсрын буюу хасуурын гавын гишүүний ээжийн эзэмшлэлтэй компани байна. За, бүрийн бямсрын нь Global Mining Service ХХК 100% эзэмшиж байгаа юм байна.
Honda машинээр ихэх как 100 эзэмшдэг. Top mining solution хийх как 50% эзэмшдэг. За нөгөө 50% нь их хурлын гишүүн гонгорын дамдын юм 50% нь эзэмшдэг юм байна. GMC Group хийх как 50% эзэмшдэг. За Remicon компани 6% эзэмшдэг. Remicon компани хэдэн хувийн гавь гэж эзэмшдэг гэж хэлж байгаа? 33% юм уу? 33% гавь гэж эзэмшдэг гэсэн ийм хамаарлын өхий байдлын танилцуулга байна. Тэгвэл зээл авсан гэж ойлгоод байсан. Гэтэл энэ дахиад бас хамаарлын өхий компаниар лизинг авсан юм ба ш, тийм үү? Энийг шинжээч бас баталгаажуулаарай. Тэгж ойлгож болох уу? 262.6 сая йени санхүүжилт авсан. А хөгжлийн банкнаас 33 тэрбум төгрөгийн зээл авсан байна. Энэ хүмүүс маань улсын хурлын гишүүн бол биш байсан гэж өөрсдөө тайлбар өгдөл. А гэхдээ яг ингээд бодит байдал дээр болохоор бас ингээд боломжтой сугуудаар н ороод авчихсан юм шиг байна. Тэгэхээр энэ дээр яг нөлөө байсан юм уу байхгүй юм? Vertex Mining-ийн хувьд бол 2019 оны 12 сард ерөнхийдөө амар төвшин захирлын үед шийдвэр гараад 2020 онд нийхэр инфо цахирлын үед олголт хийгдсэн байдаг. За юуны лизингийн хувьд бол 2018 оны 4 сарын 10-нд буюу Батбаяр цахирлын үед олголт хийгдсэн байдаг. Хөгжлийн банк Чингис бонд гэхээр одоо та энэ бондыг босгохоос эхлээд энэ одоо хөгжлийн банк эдийн засгийн хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх зорилгоор эдийн засгийн хөгжлийн амыг байгуулж та сай дээр нь ажиллаж байсан. Хөгжлийн банк байгуулагдсан. Таны үндсэндээ эрхлэх асуудлын хүрээнд ажиллаж исэн банк байгаа. Таны зөвлөх хөлөө туслах хөлөө мөнх анхны захирлаар ажиллаж исэн. Таны дор ажиллаж исэн төрийн нарийн бичгийн дарга Шинбаатар хөгжлийн банкны төлөөлөл өдөр зөвлөлийн даргаар ажиллаж байсан. Мөн Шинбаатар сая хилсэнчлэн төслийн өдөр тохорон даргаар ажиллаж байсан. Тендерийн хууль үйлчлэхгүйгээр сонгон шалгуулт гэдэг юм байхгүйгээр төсөв тэзүү гэдэг нь батлагдаагүй байх үед ингэж ихэлсэн гэдэг олон асуудлууд яригдж байна. За энэ олон асуудлууд бол тухай чиглэл асуудлуудаараа бол бас үргэлжлүүлж асуугдна. Тэгэхээр ер нь Монгол ус бэлэн байсан юм уу? Хөгжлийн төсөл байсан юм уу? Бэлэн төсөл байгаагүй юм шүү. Гэнт бондтой болцсон, их мөнгөтэй болцсон. Юун зарах вэ гэсэн. За ингээ юун зарах зураг төсөл гарцсан юм байдгүй. За ингээ л явж байгаа сүлдээ улсын төсвийн шинээр нартай ингээ тойрог тойрог руу зарцуулцсан. Зарцуултыг харахаар одоо бондын зөвлөлийн гишүүдийн тойрог руу нэлээ явцсан. Ийм дүр зураг харагдаж байна. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр таны өөрийн одоо бодол санааг асуумаар байна. Монгол мөнгө оруулж ирсэн болохоос би мөнгийг захиран зарцуулах эрх эдлээгүү гэдгээ хэлхийг хүсэж байна. Юуны түрүүнд энэ мөнгийг босгоход бүх техник ажлыг хариуцсан ажилсан манай хөгжлийн банкны захирлаар ажиллаж байсан мөнгө баттай би байрлаж шиг хүсэж байна. Би бол бодлогын чанартай асуулыг шийдэж оролцсон бол тэр залуу маань энэ бүх техник ажлыг олон улсын төвшөнд өндөр хэмжээнд хийж зохион байгуулж хийж чадсан. Хуулиас давсан 29-дүгээр одоо тушаал гаргаад тэгээ энэ 2.4 их найт шүү би тэрүүнд хөрг яриагүй. Гудам төсөлчөө энэний багахан хэсэг 1% шүрнэ мөнгөнд үнэн. Ийм хэмжээний өртөгтэй ажлыг яагаад нээлттэй тендергүй төсөв төлөвлөгөөгүй төсөв төртгийг та дураараа нэмдэг. За энэ дээр хариу. Ийм одоо байдлаар шийдэх журам гаргаад хуулиас давсан журам гаргаад тэрийг хуульзээ яам захиргааны эрхцүү хэмжээний актын бүртгэл бүртгүүлэлгүй. Өөрөөр хэлбэл эрхцүү нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээ биш. Ийм эрхцүү актаар энэ бүх мөнгийг захиран зарцуулах журам гаргаад зохион байгуулчваа гэдэг асуултанд хариулъя. За хариулъя. Засгийн газрын гишүүнээр ажиллаж явах үедээ Монгол улсын хуулийг нэг ч удаа зөрчиж байгаагүй. Засгийн газрын хууль болон бусад хуулиар олгосон эрх хэмжээний хаврын эрхцүү акт гаргасан. Сайдын гаргасан эрхцүү актыг шинжээчийн дүгнэлтээр шүүдэггүй юм аа. Энэ яагаад ингэж шийдэт байгаа юм бэ гэнгүүт
гол үндслээд байгаа юм нь эдийн засгийн хөгжлийн сайдын 13 оны төр журам гэж байгаа. Төр журам гэдэг нэртэй ийм журам. Энэ журам нь хууль зүйн дотоод хэргийн аамд бүртгэгдээгүй, эрхцүүлэн чадамжгүй, хуулиас үндслээгүй. Ийм журам үндслээд журам гаргаж байгаа, төр журам гэж гаргаад энэ журмаа үндэслэж байгаад ингээд тендергүй яваад байгаа. 15 оны 6 сарын 11-нд эргэн төлөгдөх нөхцөлтэй зээл олгов гэдэг утгаар 530 сая төгрөг Modern Construction ЭХК руу шилжсэн байгаа. За энэтэй холбоотойгоор Modern Construction ЭХК-ийн хувьцаа эзэмшигч байсан Содном Зөндөн Эрдэн дуудагдсан байгаа. За Modern Construction ЭХК-ийн захирал Бадам Цэцгэн таны ээж гэж ойлгож байгаа. За настай хүн байгаа учраас хувьцаа эзэмшигч гэдгээр нь таныг байсан гэдгээр нь таныг дуудсан. За энэ юун утгатай 530 сая төгрөг Modern Construction ЭХК руу яваа. Таныг одоо энэ дархны гурилт тэжээлийн үйлдвэрийн энэ элеватортой холбоотой асуудлаар одоо эрүүгийн хэрэгт буруутгаж шалгаж байгаа тэгээ хэрэгсэхгүй болсон юм уу шалгаж байгаа мó гэдэг нэг ийм асуудал яригддаг. Сая хамгийн сүүлийн 2022 оны 1 сарын 30-ны өдрийн байдлаар төр хороонд ирүүлсэн хүнс хөдөө аж ахуйн өнгө үйлдвэрийн сайд болорчлууны гарын үсгтээ бичгээр энэ гадар тариад ингээ агуулах худалдаа авах ажиллагаатай холбоотой гарсан зөрчилд авилгатай тэмцэх газар эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа болно гэсэн ийм бичгийг ирүүлснийг сая дэлгэцэнд харуулсан. За тэр утгаар бас таныг дуудаж тайлбар асууя гэж байгаа. Та энэ дээр ямар тайлбар өгөх вэ? 11 номерын микрофон. Modern Construction компанид ямар нэгэн хувьцаа эзэмшижсэн түүх над байхгүй. Modern Construction компани одоо захирал Бадамс цэг миний ээж биш. Манай ээжийн дүү. За тэгээд энэ асуудлаар бас айлхтад минь цагаас шалгах явцад надыг хамаарвал бас шалгасан. За хувьцаа эзэмшигч гишүүний мэдээлэл доктор Содном Зөндөө Эрдэнэ 20% эзэмшиж байгаа гэсэн мэдээлэл ирсэн байна. А үүсгэн байгуулагчийн мэдээлэл байна. Энэ хуулийн этгээд үүсгэн байгуулагчийн мэдээлэл гэдэг дээр Самбуугийн Бадраа, Шарав Дөржийн Алтан Гэрэл, Содном Зөндөө Эрдэнэ, Лувсан Дөржийн Дөрцөрөн, Баттэлзийн Баярсайхан гэсэн юм 5 хүн байгуулж байсан юм байна. За эцсийн өмчлөгчийн мэдээлэл эцсийн өмчлөгч энэ компани эцсийн өмчлөгчөөр бүртгэгдсэн хүн бол Бадамгарын Цэнд Авиш шиг ч юм бүртгэгдсэн байна. За энэ хүн эцсийн өмчлөгч нь хэмлээ. 11 номерын микрофон. Эцсийн өмчлөгч буюу одоо Бадамгарын Цэнд Авиш гэдэг бол миний ээж. 7.9 тэрбум төгрөгийн санхүүжилтийг авсан байсан. А үүнээс судалгаа шинжилгээний ажилд 6 тэрбум 297.2 сая төгрөг, хуулийн зөвлөх үйлчилгээнд 604.8 сая төгрөгийг зарцуулсан нийт зээлийн 87.1% эзэлж байна. За танилцуулж байгаа. Өөрөөр хэлбэл яг л юу болов чиглэл өгчих юм бол бид хариуцлага бүлийг хэмжинэ.
гол нөгөө дурдгадаад байгаа нь энэ тендерийн зориултыг өөрчлөөд үнэлгээний хороор ингээд зарлдсан байна. Тэгээд энтэй холбоотой үрдүн тэр нөгөө зарцуулт одоо үрдүнгүй болчлоо гэдэг асуудал яригадаад байгаа учраас энэ яагаад зориулт өөрчлөгдсөн бэ гэдэг асуудал руу ороод байгаа юм. За энэ тендерийн үнэлгээний хорооны дараагаар бол зул жаргал дарга төрийн нарийн бичгийн дарга ажиллаж ирсэн. Үнэлгээний хорооны нарийн бичгийн дарагаар үйлдвэр хөдөө аж ахуйн яамны стратеги бодлого төлөвлөлтийн газрын мэрэгжлийн гээд төвшин жаргал ажиллаж ирсэн гэх мэдээлэл энэ бичиг баримтаар гарч ирсэн. Гээд төвшин жаргал гэдэг нь Баттулга сайдын туслахаар ажиллаж ирсэн. Өмнө нь таны 9 номерын микрофон. Төвшин жаргал гэдэг хүн бол зам тээр барилга хатуулт яамны одоо сайдаар ажиллаж яхад манай яамд бас мэрэгчлэгтэнгэр байсан. Дараа нь хөдөө аж ахуй яам руу ороход бас хэд хэдэн хүмүүс ингээд хамт ажиллаад явсан. Тэдний нэг нь төслийн та одоо яг гол үр дүн одоо яг одоогийн байдлаар яг юу байна вэ гэдэг. Тэгэхээр юу ч хэлэх гэдэг нэг гэр юм хийсэн шүү. Энийг өнөөдөр бий болгосноро улсын төсөвт асар их татвар төлнө. Тэрүүгээрээ төлөөл явуучвал ийм л тогтолцоотой шв. Тухайн үеийн сангийн сайдуудад үүргийн өгцөн төсөв суулгаарай. За сайн шин даж үйлдвэрийн зохицол бүр төрийн өмчийн оролцоотой хаалттай хувьцаат компани нэг захирлаар ажиллаж байсан Ж Дөлгөн нь таны зөвлөх байсан гэсэн юм мэдээлэл байна. Таны зөвлөхөөр ажиллаж байсан. Гишүүний зөвлөх юм уу? Сайдын зөвлөх юм уу? Энэ дээр та хариулт өгөх боломж байна уу? Би бол энэ Дөлгөнийг зөвлөх байсныг бол мэдэхгүй байна. Энэ одоо яг тэгээд юу нь болохгүй болчиход байна. Юус би ойлгохгүй. Монгол улс чинь энэ газрын баялга, газрын дээрх баялга боловсруулах ёстой гэж би одоо ойлгоод улсын хурал, засгийн газрын тогтоолууд он цаг өдрөрөө бүгдээрээ гарцсан. Энд нь оролцсон хүмүүс нэгэ бүгдээрээ сууж байгаа. Энд чи бидний хувьд анхны юм шүү дээ. Бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгээ гадны энэ мэддэг байгууллагуудыг бүгдийг нь хөсөлж явуун. Тэд нар мөнгөгүй бол хөдлөхгүй. Тэг анхудаага бид нар бас нэг энэ боловсруулах үйлдвэр гэдэг юм нэ тухай яригдаа. Тэр нь нэг аж үйлдвэрүүдэд чухал сайд үед миний бодлоо би ч нэлээд гэгээлгээр ингээд ажлуудыг хийгээ явсан. Би одоо энэгээрээ бахархдаг. Би энийг одоо цаашдаа хийж дуусгах гэж бодож байгаа. За тэгэхээр ингээд асуулт эхэлжсэн сайд тушаалаар ажлын хэсгийн даргаыг томилсон байна. А гэтэл тэр ажлын хэсгийн дарга нь өөрийнхөө компанийг оролцуулаад зөвлөхийн гэрээн дээр гарын үсэг зурж гэрээ байгуулаад санхүүжилт авсан байна гэт. За ийм юм гарч ирж байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор би батлаг ерөнхийлөгчөөс асуумар байгаа. За энэ ажлын хэсэг удирдах хүн өөрөө өөртөө гэрээ байгуулж зурсан ийм баримт байх юм. Тэгээ энэ дээр өөрийнхөө байр суурийг илэрхийлж. За 9 номерын микрофон. За би одоо бүр нэлээд гайхал байна л да. 10 төмөр замын бодлого батлагц улсын хурлаар. Тэгээд янз бүрийн болж явж явж байгаа сая энэ коронавигийн үеэр энэ төмөр замын бодлого их хурлаар батлагдсны дагуу Монгол улс түүхэндээ анхудаага дэлгэмлэрээ бол 800 орчим километр төмөр замыг барьсан дорч ханда. Энийг мэдж байгаа юу? Одоо батлаг ерөнхийлөгчөөс ингээд асуухлаар юу яриад байгаа юм бэ? Ийм сайхан бүтээн байгуулалт хийсэн монголчууд анхудаага ийм бүтээн байгуулалт хийсэн бид бахарх ёстой гэд болоо олон бахарж болно. Тэгтээ нөгөө процесс нь процесс нь өөрө нотлох баримтын хүрээнд энд ингээд иргэдтэй нээлттэйгээр бид нар шинжээчтэй материал дээр үндэслээд ингээд асуудал ярьж байгаа маа. Үрдүн ерөөсө харагдахгүй болчлоо гэд. Тэгээ мөнгө зарцуулсан байдаг. Хөгжлийн банк маань одоо ингээд тэр хэмжээгээр мөнгө гаргаа явуулчаад одоо ингээд өөртөө эргэж зарим нь яг төлүүлж аваад ингээд төлүүлж явж чадахгүй л явж байна. Тэгээ энэ сайн шинэ аж үйлдвэр банк ингээд 10 хүдэн жил 10 хүдэн жил яригдчихлаа. Эн дээр л одоо нөхцөл байдлыг талбараас тодруулах үүднээс та нөгөө бухимдахгүйгээр тэгээд нэг мэдээлэл өгөх үүднээс
одоо болоод өнгөрсөн нөхцөл байдлуудыг тодруулах л ийм л асуудал шүү дээ. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна гэхээр би бухимдаад байгаа юм биш ээ. Хүн болго өөрийнхөө оролт тайлхна. Бусд хүмүүс одоо зүгээр та нарын хийж байгаа ажлыг хүнддгээд ярих ёстой гэж ойлгол эргэл тайлбарлаж өнгөөр олон жил болсон байна. Ярим царимыг санахгүй байна. Та таны охин, таны эгч гэсэн одоо ийм хүмүүс олон компаниуд хамтарч эзэмшиж байна. Харилцан хамаарлыг үгүй итгээд мөн байна гэдэг ийм дүгүүлт гарч ирээд байна. Та энэ дээр ямар тайлбар өгөх вэ? Би анхудаа сонсч байна. Наад дээр чинь тийм зөрүүтэй мэдээлүүд их вэ шүү. Төрсөн хүүхдүүдтэйгээ, төрсөн ах эгч дүү нартайгаа хувьцаат компани байх нь яагаад болдгүй? Бид нар арчилсан Монгол улсад байгаа биз дээ. Зах зээлийн нийгэм бид 90 онд бид нар сонгосон биз дээ. Наад он сар өдрөө чинь зөрж байгаа юм байна. Дампуурсан компаниуд зөндөө байна. Тэр Түмэн гişigтэн гэдэг компани чинь дампуурсан. Дандаа X тайлан өгдөг. Гурав дахь удаагийн сонсголын үйл ажиллагаа 2023 оны 3-р сарын 13-наас 17-ны өдрүүдэд Хөгжлийн банкнаас арилжааны банкудаар дамжуулан олгосон 2500 зээл түүний зарцуулалттай холбоотой асуудлаар зохион байгуулагдана. Энэ асуудал нь урд нь альч хяналтын аудитын байгуулгадаар одоо шалгагдаж байгаагүй танилцуулагдаж олон нийтэд бас байгаагүй ийм асуудал байгаа гэдгийг юуны өрд хэлье. За хууль зааснаар сонсголоос 7 хоногийн өмнө олон нийтийн мэдээллийн хэрэгслэр одоо энэ сонсголын талаар мэдээлэл хийж ямар гэрчүү дуудаж байгаа талаар мэдээлэл хийх ийм одоо үүрэгтэй байгаа. Тийм учраас 3 дахь удаагийн одоо сонсголын өмнө 3 сарын 6-ны өдөр иргэд олон нийтэд төр хорооноос энэ 3 дахь удаагийн сонсголын талаар тусгаалan хэвлэлийн баг хурал хийж мэдээлэл өгөх болно. За ингээ 3 дахь удаагийн сонсголын дараа хууль заасанчлан Улсын их хурлын төр хороо 4 сарын 2022 оны 4 сарын 15-ны өдөр Улсын их хурлын тогтоолоор байгуулагдсан хуулиараа 1 жил хүртэл дээд хугацаагаар ажиллах хуультай 2023 оны 4 сарын 15-ны дотор энэ 3 удаагийн сонсгол энэ хяналт нотхоромтыг үнэлсэн шинжээчийн дүгнэлтийн талаар нэгдсэн танилцуулгыг хийж Улсын их хурлын чуулганд танилцуулж одоо энэ ажлыг зохион байгуулна гэдгийг хэлье. За ингээд 3 дахь удаагийн сонсголт 2023 оны 3 сарын 13-ны өдрийн 9 цагт ирэх туул ажилд эргэж уулзъя. Баярлалаа.